Иргэний эсгийн салбарт хувийн хөшлөлтөд оролцоо нэмэгд нагарын тээврийн цар хүрээ өдрөөс өдөр өргөжж байгаатай холбогдуулан иргэний эсгийн аюулгүй байдлын хяналт зохицуулалтын тогтолцоог боловсруулахыг болгох нисхий үйлдвэрлэлийн үйл ажиллагааны чигүүрээс тусгаарлах салбарын хөгжлийг дэмжих үр ашигтай өрсөлдөх чадвартай иргэний эсгийг өргөжүүлэхэд чиглэлсэн оновчтой үр дүндээ хэрэгцээ орчныг бүрдүүлэх зорилгоор 1999 онд баталж 2001, 2003, 2008, 2011, 2015, 2017 онуудад нэмэлт өөрчлөлт орсон иргэний эсгийн тухай хуулийн шинжилсэн хуулийг иргэний нисхийн тухай хуулийг шинжилэн сайжруулах зайлшгүй шаардлага үүсэт байна. Иргэний нисхийн тухай хуулийн шинжилсэн арилгын төслийг нийтлэг үндэслэл иргэний нисхийн талаарх төрийн байгууллагын бүрэн эрх, иргэний нисхийн зохицуулалт, агарын хөлөг, түүнд хамаарах үйл ажиллагаа, агарын навигацийн үйлчлэгээ, аэродром, нисэх буудал, нисхийн аюулгүй хамгаалалт, иргэний нисхийн аюулгүй байдлын хяналт, агарын хөлгийн осол зөрчлийг шинжилэн шалгах зэрэг 10 бүлэг 51 зүйлтэй байхаар боловсруулсан. Мөн олон улсын иргэний нисхийн байгууллага гас иргэний нисхийн тухай хууль шинээр болон шинжилж боловсруулж байгаа улс гишүүн улс орнуудын иргэний нисхийн аюулгүй байдлыг хангах нэгдсэн тогтолцоог бүрдүүлэх үүднээс зөвлөмж болон гаргасан агарын хөлгийн ослыг шинжилж шалгах загвар хууль иргэний нисхийн тухай иргэний нисхийн аюулгүй байдлын загвар хуулиудыг мөрдлөг болгон боловсруулсан болно. Иргэний нисхийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл дараах шин зохицуултыг тусгасан. Үүнд иргэний нисхийн асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллага түүний бүрэн эрхийг олон улсын эрхцэн зохицуулт тэм практик туршлага тулгуурлан эрхийг төвлөрүүлж үүргийг хавтгааруулсан тогтолцоог өөрчлөх зорилгоор шийдвэр гарах эрхгүй субъект болох даргын эрх үүргийг тодтож хариуцлахыг тусгаж өгсөн. Иргэний нисхийн мэрэгжлийн хяналт зохицуулалтыг хэрэгжүүлэх чиглэлтэй агентлагийн бүтц үйл ажиллагаанаас олон улсын жишт нийцүүлэн эдийн засгийн зохицуулалт ажхуйн үйл ажиллагаа салгаж эдийн засгийн зохицуулалт иргэний нисхийн асуудал эхэлсэн яамд бизнесийн үйл ажиллагаа компани хэлбэр шилжүүлэх иргэний нисхийн ерхий газрын статусыг тохируулах шаардлага байхад тус тус тусгасан. Иргэний нисхийн үйл ажиллагааг нийгмийн хэрэгцээ шаардлага нийцүүлэх, нийцүүлэн зохицуулах, үр ашигтай өрсөлдөх чадвартай агарын тээврийг хөгжүүлэх, зорчигч иргэдийн эрх ашиг хамгаалах чиглэлсэн эдийн засгийн зохицуулалтыг шинээр тусгасан. Одоогийн хувьд зөвхөн тээвэрлэгч эзэмшилт байгаа агарын хөлгийг зохицуулж байсан бол шинжилсэн төсөлд өмчийн олон хэлбэрийн агарын хөлгийн үйл ажиллагааг зохицуулахаар шинжилсэн. Өмчийн олон хэлбэрт ашиглалтын төрөл бүрийн нөхцөлт, нисэх буудлуудын зохицуулалт, нисхийн аюулгүй байдал, хөлгөөний нэгдмэл байдлыг хангасан үйлчлэгээний үйл ажиллагаа төрийн зохицуултыг шинээр тусгаж өгсөн. Агарын навигацийн үйлчлэгээ гэсэн тодорхойлолтыг өргөжүүлж, Монгол улсын агарын зайд агарын навигацийн үйлчлэгийг иргэний нисхийн дүрмээр гэрчилгээдсэн төрийн эмч хуулийн этгээд Монгол улсын нэрийн өмс үзүүлнэс тусгасан. Шинжилэн шалгах судалгаа дүгнэлт хийх эрхгүй байгууллагын статусыг олон улсын иргэний нисхийн байгууллага санал болгосон агарын хөлгийн ослыг шинжилэн шалгах загвар хуульд нийцүүлэн боловсрууллаа. Иргэний нисхийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл батлагдсанаа дараах ажиллагаатай үүнд олон улсын одоо эрх хэмжээнд нийцүүлэн Монгол улсын иргэний нисхийн эрхцүү орчин бүрдэн, нисхийн аюулгүй байдал сайжирна, засгийн газрын тохируулах шаардлагын аюулгүй байдлын хяналт зохицуулалтын болон иргэний нисхийн салбарын эдийн засгийн зохицуулалтын чиглэлийг тодорхой болно. Шинжилэн шалгах ажиллагааны бие даасан хараат ус байдал хангагдсанаар осол гарах нөхцөлийг бууруулна. Нисхийн үйл ажиллагаа түүнд дэмжлэг үзүүлэх агарын навигац, аэродром, аюулгүй хамгаалалтын үйлчлэгээний чиглэлийг тус тус тодорхой болж, улс орны эдийн засгийн өсөлтийг дэмжсэн дэмжлэг болохуд харилцсан уялдаатай өргөжин хөгжих тогтолцоо бүрдэж хөрөнгө оруулалт үр дүндээ байх нөхцөлүүд үрдэнэ. Иргэний нисхийн салбарт хувийн хөшлийн оролцоо нэмэгдэж хөрөнгө оруулалтыг татах зах зээлийн шударга өрсөлдөөнийг бий болгох эдийн засгийн үр ашигтай зохицуултууд бий болно. Агарын тээврийн тогтвортой байдлыг хангаж өрсөлдөөнийг дэмжих замаар нийтэд хүртээмжтэй хямд үнэтэй одоо хүртээмжтэй нислэгийн үйлчлэгээ үзүүлэх боломж үрдэнэ. Иргэний нисхийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон бусад одоо хамт өргөн мэдээлсэн хуулийн төслүүдийг хэрэгжүүлэх шийдвэрлэж өгнө. Та бүхэнд баярлалаа.